EcoMind Systems. Сайн байна уу? Эко төхөөрөмжийн талаарх нийтлэг асуултуудад дараах мэдээллийг хүргэж байна. Аль улсын бүтээгдэхүүн бэ? Манай компани нь дэлхийн уул уурхай, том оврын болон хүнд даацын тээврийн хэрэгсэл, хот хоорондын хүн тээвэр, автобус болон джип, ачаа тээвэр, логистикийн компаниудад ашиглагддаг автомашины шатхуун зарцуулалтыг 30% хүртэл бууруулах, мөн автомашины яндангаас ялгарч буй хорт хий нэгдэл утаац тортхийг 70% хүртэл бууруулдаг нь батлагдсан Эко 2, 4, 5, 6, 7 гэсэн 5 төрлийн төхөөрөмжийг Америк нэгдсэн улсаас албан ёсны эрхтэйгээр Монголын зах зээлд нэвтрүүлж байна. Эко төхөөрөмжийн давуу тал. Эко төхөөрөмжийн давуу тал нь хөдөлгүүрийн эд ангиудад ямар нэгэн сөрөг нөлөөгүй. DPF фильтр, очлуур, форсунг, моторын насжилтыг ухтасгана. Шатхууны шаталтыг сайжруулж, хөдөлгүүрийн хүчин чадлыг мэдгэтгүүц нэмэгдэнэ. EGR катализатор агаарын холимгийг бүрэн шаталтаар өөрөөр нь цэвэрлэнэ. Засвар үйлчлэгээний зардал буурна. Үйлдвэрийн 5 жилийн баталгаатай. Ашиглах хугацаа 40 жил. Худалдаж авсны дараа эко төхөөрөмжөнд засвар хийхгүй, солихгүй. Машина зарах, солих тохиолдолд шилжүүлэн суулгаж болно. Би тээврийн хэрэгсэлдээ эко төхөөрөмжийн төрлийг хэрхэн тодорхойлох вэ? Эко төхөөрөмжийг бүх төрлийн тээврийн хэрэгсэл, тоног төхөөрөмж, уул уурхайн хүнд даацын машин механизмд суурилуулах боломжтой бөгөөд жилийн 4 үлрэлд ашиглах боломжтой. Ямар ч төрлийн шатхуунд тохирдог универсал төхөөрөмж юм. Эко 2 нь 5 литр хүртэл мотор, Эко 4 нь 5 литрээс дээш болон 400 морь хүртэлх хүчин чадалтай мотор. Эко 5 нь 400 морины хүчин чадлаас дээш 825 морь хүртэлх мотор буюу генератор, өргөгч механизм, трактор. Эко 6, 7 нь уул уурхайн хүнд даацын техник. Эко төхөөрөмж бол байгаль орчинд ээлтэй, санхүүгийн хэмнэлттэй, инновацид суурилсан дэвшилт технологи. EcoMind Systems.